Hello guys, тэгэхээр би яг одоо Standoff-ын хулгануудыг tier list хийж гэж байна. Тэгээд зөвхөн бас миний бодол шүү гэдгийг хэлэх нь зөв байх. За тэгээд like sub дараад үзэхээр бичлэгээ орсон. За эхний хулгай бол M9 Bayonet. Миний хамгийн дуртай хулгай. Би бол шууд эйслэл оруулна гэж бодож байна. За тийм ace. За тэгэхээр дараагийн хулгай Карамбит. За Карамбит бол яагаад надад таалагддаг вэ гэвэл ер нь бол одоо CS дээр ингэж одоо хажуу тийшээ барьж байгаа шүү дээ карамбитыг. Тэгэнгүүт DOF дээр болохоор яг ингээд сонин тэгшхэн барьж байгаа юм. За тэгэнгүүт за төсөл мэсэл бол инспектүүд бол гайгүй ажиллах юм биз. Тэгэнгүүт яг миний одоо хамгийн дуртай тийм карамбит болохоор яг CS карамбит чиг ингэж дэлхий барьдаг карамбит надад бол үнэхээр гоё санагддаг. Тэгэнгүүт Standoff дээр болохоор зөвхөн одоо тийм тэгшхэн барьдаг. Доошоогоо ер нь доошоогоо ингэж харж доошоо чиглэж баригддаг учраас надад таалагддаггүй. Тэгээд хүмүүс л L оруулах байх, би бол B л оруулна. Би B л оруулнаа. За тэгээд дараагийн хутга бол J Commando. За энэ утгыг яаж уншихыг ч би мэдэхгүй байна. Тэгээд ер нь бол хэлбэр бол нэг жоохон сайн санагдсан юм байна. Гэхдээ яг rear юутай, rear inspect тэй, rear animation-тэй утга. Яг animation-ийг rear animation-ийг бодоод жоохон дээшлүүлээд C гэл босъё дөө. Дараагийн утга Kunai. Би бол Kunai барьж ирсэн. Айгүй давгүй тэ хутгалалт нь бас айгүй гоё ингэж хоёр гараа зөрж яадаг. Тэнгүүтээ хутгалалтынх нь чимээ бас аймар гоё. Тийм гоё чимээтэй. Тэнгүүтээ гоё эргүүлж гаргаж ирдэг. Өөрийнх нь хэлбэр нь бас айгүй гоё. Inspect нь ч гэсэндээ айгүй давгүй inspect-тэй. Тэ би B оруулъя. B л оруулъя. За дараагийн утга Scorpion. Би бас тэ АК МАК сайжруулсан хэсэг B л дан Scorpion барьж бас явсан нэг жой. Scorpion бол хумсны утга. Нэг хэтэрхий угаасаа жижигхэн болохоор би D л оруулна. Танто бол яг нэг одоо сэлэм шиг тийм бариултай тэ сэлэм шиг одоо тийм одоо нэг сэлмээ ингээ юм шиг тийм гэртэй гэх юм уу. Тэгэнгүүт одоо надад бол хоёр гартаа барьдаг тийм хутга мутганууд ер нь жоохон таалагддаггүй. Тийм болохоор ингээд тэ хоёр гартаа зүйл барьж байгаа болохоор жоохон сонин санагддаг. Надад бол тэгээд C рүү оруулъя та. За дараагийнх нь бол dagger. Гэхдээ яг ижилхэн хоёр гартаа барьдаг л та. Гэхдээ барилт нь бас айгүй гоё баригддаг. Тэгээд дээрэс нь гоё айгүй гоё inspect гаргаж ирж байгаа байдал мэдэл хутгалалт гээд ер нь тэр гоё одоо тийм өөр ингээ гоё эргүүлдэг те. Тийм гоё хэлбэртэй хутга. Учраас B. За дараагийнх нь Mantis. Mantis болохоор надад бол аймар гоё санагддаг. Тэгээд ингээ inspect байн байн давтаж ингээд одоо дараадах юм бол яг тогтмол эргүүлж байгаа юм шиг харагддаг тийм. Mantis бол надад гоё санагддаг. Надад бол надад үнэхээр гоё санагддаг. S. За S арай биш юм аа. A гэж үү? A. За тэгээд Butterfly. Butterfly бол би өмнө барьж ирсэн. Бас аягүй гоё. Inspect гоё. Яг уу нэг одоо бүр одоо энийг бол M Band-аас би дээш оруулмаар байна. Гэхдээ M Band-аас доош оруулж байгаа зүйл нь юу гэхээр өөрийнх нь inspect болон хэлбэр яг тэр бариулын хэлбэр. CC Butterfly одоо тэр бариулын хэлбэр бол арай өөр байдаг нэг тийм одоо монголтай байдаг. Тэгээд доошох бас арай өөр. Тэр яг тэгшхэн байгаад байгаа болохоор би нэг S тэр гэхдээ M9 Bayonet-ийн доор оруулнаа. За дараагийнх Kukri. Kukri бол угаасаа хэтэрхий том. Skin үүд нь ч нэг гоё биш.. Тэгээд бариул нь том, хэлбэр нь сонин тэ. Энийг бол би одоо бараг E рүү оруулна. L L н. Энийг бараг би хутга гэхгүй гэж. За, тэгээд Fang байна. Fang бол би бас барьж байсан. Аюу дагуу тэ, тэгээд бас нэг ижилхэн inspect аягүй дажгүй. Inspect дахин дахин дарах юм бол ингээд тогтмол хэрэгжүүлж байгаа юм шиг харагддаг. Тэгээ хэлбэр нь ч гэсэндээ аягүй тийм сонирхолтой ч гэсэндээ аягүй гоё хэлбэртэй, хэмжээ нь аягүй дажгүй тохирсон хэмжээтэй гэж боддог. Cash A. Дараагийн утга Stiletto knife. Stiletto бол би бол аймар дажгүй утга гэж боддог. Skin үүд нь ч дажгүй. Тэгээд яг нэг хороонуудаараа ингээд яаж inspect-наас аягүй дажгүй хутгалт нэг хутгалчаад тийм үү, хороон дундаараа ингээд эргүүлж байгаа тэр юу inspect-наас аягүй гоё гэж боддог. Тийм учраас би тэгээд Sting бол одоо skin үүд нь жоохон таалагддаггүй болохоос ер нь бол аягүй дажгүй утга. Тэгээд за, ер нь B юм байна дөө. Inspect нь дажгүй, хэлбэр нь зүгээр гоё. Яг нэг таалагддаг юм жоохон нэмхэн гэсэн санагдаад байт юм аа. Аягүй жоохон нэмхэн шиг санагдаад байт. Тэгээд тийм болохоор бас тэ жоохон доошлууллаа. Тэгээд B гэж оруулж байна. За, тэгээд энэ өрөөд бичлэг маань дуусч байна. Манайхаан like sub чинь үнэгүй байдаг шүү та нар тэ. Миний тэр бичлэгийн тайлбар хэсгээс жоохон доошоо гарах юм бол like sub гэд хоёр хэсэг байгаа. Тэрнээр дараад тийм миний аймар гоё дэмжиж байгаа. Тэр бас дараад өгцгөөгөөрэй. Миний Instagram-ыг follow хийгээрэй. Тэгээ дараагийн бичлэгнээрээ утганы skin үүдийг дэлгэцэж магадгүй шүү. Тэгээд bye. Би чи хүмүүс байна нүдэ эсэж байна барха баран барахгүйгээ тэвэрч аваа сайндаа. Гэхдээ алдан нүдтэй гэж найдаа. Томми бариад гарan шидэ.